Авилгатай тэмцэх газар одоо иргэд олон нийтээс өргөдөл гомдол мэдээллийг хүлээж авч байгаа нэг сувг бол 110 тусгай дугаарын утас байгаа юм. За, энэ 110 тусгай дугаарын утсыг ажлын өдрүүдэд ажлын цагаар одоо бид бүхэн тогтмол ажиллуулж иргэд олон нийтээс гомдол мэдээллийг бол хүлээж авч байна. За, иргэд олон нийт тус одоо 110 тусгай дугаарын утсанд үн төлбөргүй холбогдсон нэрээ ил болон нэрээ нууцлсан байдлаар гомдол мэдээлэл гаргах боломжтой байгаа юм. За, нэрээ ил гаргасан тохиолдолд тус иргэний гомдол мэдээллийг хянан шалгаж эхлэх болон дууссан гэсэн энэ хоёр удаа одоо тус иргэний бүртгүүлсэн гар утсанд мессеж чинь одоо мэдээлэл хүргэж ажиллаж байна. За, мөн одоо тус иргэн одоо гомдол мэдээллийн явц байдлын талаар 110 тусгай дугаарын утсанд холбогдсон мэдээлэл авах боломжтой байдаг. За, нэрээ нууцсан тохиолдолд бид бүхэн тус иргэний гаргасан гомдол мэдээлэл болон хувийн мэдээлэлтэй холбоотой асуудлыг хуулийн хүрээнд нууцлан хяналт шалгалтын ажиллагааг хийж байна. Авилгыг мэдээллэх 110 дугаарын утсаар 2022 онд гэмт хэргийн шинжтэй 202, ашиг сонирхлын зөрчилтэй холбоотой 143, төрийн байгууллагын ёс зүй, хүнд суртал, удирдах ажилтны гаргасан шийдвэртэй холбоотой 54, хувийн ашиг сонирхол болон хөрөнгө орлогын мэдүүлэгтэй холбоотой 2 гомдол мэдээллийг тус тус хүлээн авчээ. 110 тусгай дугаарын утсаар 2020 онд бол нийт 317 гомдол мэдээллийг хүлээж авсан бол 2021 онд 285, 2022 оны 10 сарын байдлаар 442 одоо өргөдөл гомдол мэдээллийг хүлээж авсан байна. 2022 оны 10 сарын байдлаар хүлээж авсан 442 өргөдөл гомдол мэдээллийн одоо 40 гаруй хувь нь гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээлэл байгаа бол за 30 гаруй хувь нь бол ашиг сонирхлын зөрчилтэй холбоотой ийм одоо гомдол мэдээлэл байна. За, мөн одоо төрийн албан агчийн хүнд суртал, ёс зүйтэй холбоотой өргөдөл гомдол 10 гаруй хувийг эзэлж байна. За, үлдсэн одоо хувьд бол бусдад зөрчлийн шинж чанартай гомдол мэдээлэл эзэлж байна. Та авилга, хяйл хахуул, ашиг сонирхлын зөрчилтэй тэмцэхэд бэлэн үү? Тэд овжин, залтай, хуурамч, бас эрэг зэрэг. Ашиг хонжоо танил тал гарч үйлчлэгийг гацааж боломжийг хулгайлж байдаг. Шударга үнэн заавал. 1 1 тэг 110 авилгыг мэдээл.